Дорногов аймаг спортын олон төрлүүдээр улс олоод хүсэн чанартай уралдаан тэмцээнүүдэд оролцож ихэвчлэн шагналыг байруудад шалгардаг байна. Гэвч энэ амжилтаа ахиулахад хөрөнгө санхүүгийн дэмжлэг шаардлагатай байгааг аймгийн биеийн тамир спортын газрын ахлах тасгалжуулагч учирлаж байна. Аймгийн биеийн тамир спортын газар жилдээ 18 сая төгрөгийн төсөвтэй. Үнийг нь сард хуваахад сард сая гаруй төгрөг. Энэ нь волейболын нэг баг Улаанбаатар хотод тэмцээнд оролцоод ирэх зардал. Ихэнх тохиолдолд тамирчид хүүхдүүд өөрсдийнхөө зардлаар байр унаа хоол зэрэгэ зохицуулдаг байна. Одоо би чинь ихэд энд 7 жил ажиллаж байна л да. Тэгэхэд одоо би ч одоо 6 даргын үр өгчихвөө яа. Тийм болчиход байна. За энэ маань ямар учиртай юм бэ гэх юм бол одоо нэг дарга нь одоо нэг жил болоод тэгэл яам тамгын газар одоо эрүүл мэндийн яам тэгэл бид спорт өгсөн төвөд өдрөлгүүдтэй харилцаал анилцал эрэг жилийнхээ төсөвт орохгүй байж байгаа нөгөө дарга халагддаг. Тэгээ дахиад гаад дараагийн шин дарга гэдэг тийм ээ. Иймтэй бол энэ олон удирдлага солигдсноос би ийм баг төсөвтэй байгаа болол гэж бодож байна. Тэгээ жишээ нь хэд би одоо өмнө Говь аймгийн би сонсчилсэн уралдаан тэмцээний зардал 180 сэдв төгрөглөж байсан. Тэгээд манай 18 сэдв төгрөглөж байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд нөгөө биний нөгөө төрөний хэлдэг нөгөө энэ олон дарга солигдсон нэгдүгээр шалтгаан энэ байгаа юм. Өнгөрсөн онд гэхэд Дорногов аймгийн хүүхдүүд Сагсан бөмбөгийн улсын аваргаас эрэгтэй эмэгтэй баг аварга авчээ. Мөн гандболоор баг насны төрөлд эрэгтэй эмэгтэй баг алт мөнгөн медаль, хөнгөн атлетикийн төрлөөр улсын аваргаас 3-р барьж шалгарсан гэд олон амжилтыг гаргажээ. Би ер нь сагсаар чийл 3 жил болж байна. Тэгээд би өөр гад баян зүүн баянд сурж байгаа тэгээд энд ирж тэгээд хүүхдийн лигт оролцсон. Тэгээд сая 14-д улсын аварга шалгуулт тэмцээнд Дорногов нэт капитал гэж орсон. Тэгээд эрэгтэйчүүд хүрэл медаль, эмэгтэйчүүд алт авсан. Тэгээд том багш маань өөрөө шилдэг тасгалжуулагч болсон. Одоо тэгээд та нар одоо хотод болж байгаа гэсэн үг шин, тэ? Улаанбаатар хот руу одоо өөрсдөө ингээд тэмцээн уралдаанд оролцоход явахад ер нь зардал мөнгө төгөргөө яад өөртөө гарах вэ? Өөртөө гаргадаг. Тэгээд өмсгөл болохоор нэт капитал. Ийж авсаал тэгэл одоо мөнгө төгрөг авах. Хувь хуваасаа гаргаад тэгээ оролцдог. Нэг одоо жишээ нь яг юм усын чанартай ч юм уу тэмцээн уралдаанд оролцоход одоо жишээ нь чиний хувьд хэдэн төгрөгний ер нь зардал гарах вэ? Дунджаар 100-120 гардаг шүү дээ. Я сая улсын аварт яваад хөрөл медаль авчирсан. Тэ. Өөр уралдаан тэмцээнд оролцож байгаа юм. Өөр бага гэдэг тэгээд энэ аймгийн аварга шалгуулалт тэмцээнд орж ирсэн. Ер нь одоо ингээд улсын аварга маарахт явахаар та яа зардал мөнгө өөртөө гарах уу? Тэгдэг. Тэгээд зарим нөгөө нийт капитал даадаг. Шинжний одоо сая улсын аварга явахдаа хэдэн өөр гаргасан? 100 мянган төгрөг гаргасан. Бид тоноход ер нь тийч очоод 7-8 Уг нь аймаг орон нутгийн спортын энэхүү их амжилтыг дэмжиж өгвөл илүү их амжилт гаргаж аймаг орон нутгийнхаа нэрийг улс орондоо гаргах боломжтой гэнэ. Тэгвэл спортын тамирчдаа хэрхэн дэмждэг эсэхийг нь нийгмийн хөгжлийн хэлтсийн дараас тодорхойллаа. Өнгөрсөн жил одоо манай 2015 100 гэсэн өсвөрийн жодо бохийн тэмцээнийг зохион байгуулсан. За энэ тэгэхэд манай одоо шагнал урамшил цомд гээл энэ бас одоо зардал дээр нь бол 3 сая төгрөний дэмжлэг үзүүлсэн байх ш. За үндэсний бүхийн улсын аварга өсвөрийн улсын аварга шалгаруулахад манайх 6.5 сая орчим төгрөний дэмжлэг үзүүлсэн. За Улаанбаатар хот өөр аймаг одоо явах гэж байгаа тамирчдаа бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлээд ингээ явж байгаа. Энэ тал дээр бол бас биеийн тамир спортын газартайгаа хамтраад ингээ зохион байгуулалт явж байгаа. Аймаг орон нутгийн зүгээс энэ метр боломжийн хэрээр баг тамирчдаа дэмждэг. Гэхдээ ихэвчлэн өөрсдөө зардлаар тэмцээн уралдаанд оролцдог гэдгээ тамирчид хэлж байсан юм аа.